Төрийн байгуулалтын байнгын хороо хилцгээс өмнөний асуудлыг гишүүд орон нутагт яваад ирсний дараа за иргэдээс авсан санал судалгаа тодорхойлсон байр сууриудыг хараад үзэхэд ер нь бол 152 гэдэг тав бол өндөр байна гэдгийг дийлэх болгонд хэлсэн байсан. А зүгээр өөрчлөөд ирсэн нөхцөл байдлыг ингээ харахад тоо нэмэгдүүлж болох юм. Гэхдээ 152 их байна. Холимгийг дэмжнэ гэсэн саналууд дамгаалж байгаа. За бид нар байнгын хороодоос орхоос өмнө бас энэ орон нутгад ажиллаад ирсэн ажлынхаа дүнг яриад дараа нь намууд хоорондоо зөвшөлдсөд бүлгүүд дээрээ яриад намын удирдлагуудын хэмжээнд яриад за ямар ч байсан 152 гэдэг нь үлээ авах хэд хэцүү таван байна гэдэг дээрээ тоог нь бууруулах юм шаардлаганд төрсэн. Энийхээ дараа одоогийн байгаа газар нутаг хүн амын төлөөллөө бодолцсон 76 тойрог гэдэг бол тогтцсон төлөөлж чадаж байгаа гэдэг утгаар нь ярилцсан болов уу гэж ойлгож байна. 76 тойрог авч үлдээ гэсэн ийм энийг бол хэвэр байлгай гэсэн ойлголцод зурсан. Тэгээд за нэгэн доошо багасгах байгаа юм бол гэж тооцож байгаа л хоёр талаас ярьж байгаа л үндсэндээ хүрсэн тоо нь бол энэ 126 дунджаар. За энэ дээр яг зөвхөн одоо бас яг арчсан намын саналаарч ингээд авчлаа гэсэн тийм яриа тийм тооцоо байхгүй байгаа гэдэг нэгдүгээр хэлье. Бараг хоёр асуултаар хоёлаа явуучаа. За Батэрдник шивэн тодруулж зөө. А харьцаа Батэрдник шивэн би харьцаа хэлээ. Жодомбын Батэр. За тэгэл ер нь альга хөвлөлтөр тусмаа үндсэн хуулийн тухай асуудал бол нэгдүгээр одоо нийгмээр ярилцвч хоёрдугаар шийдвэр гаргаж байгаа субъектүүдийн одоо хоорондын бас зөвшөлтсөл ойлголцол энэ бүхний л үндсэндээ л гардаг ч та ямар ч хууль орж ирсэн хууль одоо төслөөс өөрчлөгдсөн байдаг. За ер нь бас орон төхөөр явсан санал бусад газруудаас ирсэн саналыг харилцахад одоогийн бидний ярьд суснаар мажоритар тогтолцоогоор тойргоо төлөөлж сонгогдж байгаа гишүүдийнхэн тоо илүү байх ёстой шүү гэсэн саналууд нэлээд их таамаглалсан. Бүх газруудаас ирсэн одоо тайлангуудаас харахад. Тэгэл ингээд ярьж хаад 76-аа хадгалаад үлдэнэ гэх тэгэхэр үндсэн тоо доошилчхоор харьцаа хувь нь 60-40 болоод гараад ирсэн. 60-40 орчих, арай 60-40 39 5 60 61 5 ч ийм хавцаа тоо гарч ирчээд байгаа. За Жадамбин Батард нэг шүү. Тодруулчихсан. За тэгэхээр үндсэндээ бол энэ бол нийгмийн хүсэмжлэл шаардлагаар бид нар бол хийж байгаа гэж ойлгож байгаа шүү дээ. 92 оноос хойш бид нэ одоо нийгмийнхээ тогтолцоог бол өөрчлөё гэж байгаа. Засгийн газараас гаргаж ирж байгаа маш том асуудлууд байж байгаа. Эрс хасгийн зөрчилтэй холбоотой хуулиуд дээр өөрчлөлт хийж байгаа. Тогтолцоогоо өөрчлөхий гэж байгаа, шинжилэл хий гэж байгаа. Үндсэндээ бол нийгмийн том тогтолцоон дээр том шинжилэл хий гэж байгаа шүү дээ. Тэгээд шинжилэл хий гэчээд буцаад 76 гишүүндээ баригдаад энэ 76 гишүүнээ буцаагаад нэг одоо амын тагж нэг 76-аар нь тарааж өгөөд тэгээд дээрэс нь за яг цаана нэг 50 үлдчихэж байгаа юм байна да 50-ыг нэмчүүл яасан бэ гэсэн нэг ийм логик харагдаад байгаа юм ба. Ажил хийх дарга. Тэгэр үнэхээр шинжилэл хий гэж байгаа бол шинжилэлийн хамгийн гол миний одоо хамгийн гол зориуд байгаа юм шүү. Шинжилэлийн хамгийн гол утга учир чинь 50-50 дээр байгаа гэж ойлгоод байгаа шүү. Бид нэр тойргийн харьяалаас мөнгөний харьяалаас хин нэгэн хов гишүүний харьяалаас гарах гээд байгаа шүү дээ эн чинь хамгийн гол нь. Ингэжээ бид нар шинчил рүүгээ орох гээд байгаа шүү дээ. Зөв хүнээ томилдог болох ёстой гэдээ бид нар сонгуулийн тухай хууль, улс төрийн намуудын хуулийг дагалдаж бид нар оруулж ирж байгаа шүү дээ. Тэгчээд улс орчин өнөөдрийн хувьд илүү юу өгдсөн юм бэ? Юу өөрчлөгдсөн юм бэ гэж яриад байгаа шүү. Ард иргэд асууж байгаа шүү дээ. Энэ хугацаанд юу хийцэн та нар? Юу өөрчлөлт бидний амьдралын төлөв юу сайн сайхныг хийцэн юм бэ? Өөрчлөлт баяжаад өөрчлөлт болцоогоо хангаад байна гэдэг байгаа шүү. Тэгэхээр энэ тойргоос одоо хамаагүйгээр улс орны хэмжээнд ард иргэдийнхээ эрх ашигыг хамгаалсан энэ одоо 50-50 байхын зүйтэй гэж би үзээд байгаа юм л да уг нь бол.
Тэгэхээр одоо бид бол буцаад баригдаад зүгээр 76-аа баригдаад нэмэх нь яг тавийг нэмчихье гэсэн яах вэ гэсэн байдлаар орж ирээд нь ш. Урдны 2019 оных төр бид нар чи бас ийм шинчил хийсэн ш. Дутуу хийсэн. За яах вэ шинчилж байгаа юм чинь үнцэн үйлэнд гараа хүрцэн юм чинь ингээд болчихъя гэд хайцсан. Тийм болохоор одоо шинчил хийвэл хийсэн шиг хиймээр байна. Энд дээр нэг хариулт хэлж өгөөч. За нэмагийн хөлтөр гарлаа. За томоор нь хэлвэл хов гишүүний хөөд би шинчил хийвэл хийсэн шиг хиймээр байна гэдэгтэй би бол зөв хов гишүүний хавд санал нэг байна. За бидний сая хийсэн ажил бол нэгдүгээрт ажлын хэсэг, хоёрдугаарт байнгын хороо, гуравдугаарт. За ерөнхийдөө өнөөдрийн байгаа өнөөдөр хүртэл хоёрдугаар хилцүүлгийн хүртлэх хугацаанд ойлголцсон зөвшөлдсөн зүйлүүд цаана 3 дугаар хэлцүүлэг гэж би дахиад одоо 7 хоног хөдөө ажиллана, тойргуудаар ажиллана. Дахиад ирнэ, ярин зөвшөлдсөн. 2 дахь хэлцүүлгийн үр дүн маань ямар байх нь үгдгээ бас сонсон тийм ээ. Тэгээд ингээд эргээд ерөөсөө бид нар үндсэндээ хоёр хүн юм ярьж байгаа шүү дээ. Тооны асуудал, харьцааны асуудал. Тэнд одоо өөрчлөлт гарахыг өгөхгүй яг одоогийн байдлаар л бид нэр иймэрхүү төвшөнтөл хүрээд байна гэдгээ л хэлээ. 12 цагийн өнгөсөд ордод олж. За ганц зөргийн тэмүүлэг шүү. За